Сайн байцгаана уу? Апосоны үйлдвэр нь сар шинийн баярыг тохиолдуулад хэрэглэгч нүмэндээ зориулж хоёр төрлийн вакциныг худалдаанд гаргаж байна. Энэхүү вакциг та үйлдвэрийн үнээс чихэн дүнээр хүссэн газраа хөргүүлэн авах боломжтой. Эдгээр вакцинуудад цай сүлэхэд хамгийн тохиромжтой цэвэр сүү, багчуудын бэлгэнд маамш ус болон мөн амтлаг дэж харуул маань багцсан болно. 58,000 төгрөний багц нь 12 ширхэг цэвэр сүү, 36 ширхэг маамш ус болон 900 грамын дэж харуул багтаж байгаа. Харин 29,000 төгрөний багц нь 6 ширхэг цэвэр сүү, 18 ширхэг маамш ус болон 400 грамын дэж харуул багтаж байгаа. Хэрвээ та энэхүү вакциныг захиалan хөрвүүлж авахыг хүсвэл энэ дугаар талбагдаад захиалгаагаарай. Сар шиндээ сайхан шинэлээрэй.